Оройн төргүйцэгчтэй MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн пүр гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Иргэдийн шилжилт хөдөлгөөний эрх 8 дугаар сарын 16-наас төр зогсооно. Орон нутгийн зам хөдөлгөөний соёл 2020 аян эхэллээ. Таргуун дахал өвчний эсрэг дархлаажуулалт үргэлжлэж байна. Наран булаг суманд зуншлах сайхан болж байна. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. 2020 оны улсын хурлын сонгуультай холбоотойгоор иргэний шилжилт хөдөлгөөнийг өнгөрсөн 2 дугаар сарын 1-ний өдрөөс хязгаарласныг улсын хурлын сонгуулийн дараах өдөр буюу 6 дугаар сарын 25-наас шилжилт хөдөлгөөнийг хэвийн үргэлжлүүлсэн юм. Иргэний шилжилт хөдөлгөөнийг орон нутгийн сонгуультай холбоотойгоор дахин 8 дугаар сарын 15-наас төр хязгаарлахаар боллоо. Иргэний засаг захиргааны нэг нэгжээс нөгөө нэгжид шилжин суурьших хөдөлгөөнийг 2020 оны 2 дугаар сарын 1-ний өдрөөс зогсоогоод байсан юм. Энэ хязгаарлалт 6 дугаар сарын 25-ны өдрөөс эхлэн цуцлагдсан байна. Сонгуулийн тухай хуульд санал авах өдрөөс 60 хоногийн өмнө шилжилт хөдөлгөөнийг зогсоож, сонгуулийн дараах өдрөөс сэргээн гэж заасан байдаг. Шилжилт хөдөлгөөнийг эх 8 дугаар сарын 16-наас 10 дугаар сарын 16-ны хүртэл дахин зогсооно. Учир нь орон нутгийн сонгуулийн санал авах өдөр 2020 оны 10 дугаар сарын 15-ны өдөр байхаар улсын хурлаас тогтоосон юм а. За, иргэдийн шилжих хөдөлгөөн маань сонгуулийн маргаашаас эхэлсэн байгаа. 6 сарын 25-наас эхлээд иргэд маань засаг захиргааны нэг нэгжээс нөгөө нэгжээс шилжих хөдөлгөөний бүртгэл эхлээ явж байгаа. За, иргэдийн шилжих хөдөлгөөний бүртгэлийг маань ямар нотлох хөрөнгө төрөлдүүлэх юм бол нэг гэх юм бол тухайн иргэний өөрийн үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ. Энэ нь бол эзэмших, ашиглах, өмчлөх гэсэн 3 янзын гэрчлэгээ байж болно. Дээрээс нь бол түрээсийн гэрээ байж болно. За, түрээсийн гэрээний тухайд бол нотариусаар батлуулсан байдаг шаардлагыг тавьж байгаа. За, дээрээс нь бол тухайн иргэн өөрийнхөө хүсэлтэд бичнэ. Иргэн хүн одоо өөрөө ямар хаяган дээр бүртгэх тухай хүсэлтэд бичнэ. За, мөн иргэний үнэртний хуулбар. Тэгээд тухайн хүүхдэд 16-аас доош насны хүүхдэд бол тухайн хүүхдүүдийнхээ төрсний гэрчлэгээний хуулбар. За, тухайн үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ нь маань өөр хүнийх байж болно. Тэгхэн бол тухайн одоо өмчилж байгаа эзний энэ зөвшөөрөл бас бичгээр гаргуулж байгаа. За, ингээд иргэн заавал өөрийн биеэрээ бүртгүүлнэ. За, сонгуультай холбоотойгоор орон нутгийн сонгуультай холбоотойгоор 60-аас 60 хоногийн өмнө хаягийн хөдөлгөөн зогсно. 8 сарын 15 хүртэл бүртгэл хийгдээд буцаад орон нутгийн сонгуулийн дараа буюу 10 сарын 16-наас дахиад эхэлнэ гэсэн үг. Иргэн нь одоо өөрийн хүсэл юм бол шилжин ирсэн талдаа л бүртгүүлнэ. Манай иргэний бүртгэлийг нөгөө шинжилсэн хуулиар хоёр талдаа гэдэг байдал байхгүй болсон. Зөвхөн иргэн одоо шилжин ирж байгаа тал буюу одоо Увс аймагт бүртгүүлнэ гэж байгаа бол шууд хотоос хасалт гэлэхгүй шууд Увс аймагт ирээл аль суманд вэ гэвэл сумандаа л бүртгүүлнэ. Улсын бүртгэгч тандаал хүсэлтэд аргаал бүртгүүлж байна. Үйлчилгээний хураамжийн хувьд бол бусад аймаг нийслэлээс бол 3500, суман дотроо баг дотроо бол 2500 төгрөгийн хураамжтай. 2018 оны улсын бүртгэлийн шинжилсэн хуулиар иргэнийг тухайн газарт бүртгэхдээ үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгэн дээр үндэслэн бүртгэдэг болсон юм. Өмнө нь шилжиж байгаа талаас хасалт хийлэгдэг байсан бол шинжилсэн хуулиар ирж суурьших газраа бүртгүүлдэг болсон бөгөөд сүм баг дотор шилжиж байгаа иргэд бүртгэлийн хураамж 2500 төгрөг, аймаг нийслэл хооронд шилжиж байгаа иргэд 3500 төгрөгийн хураамжийг төлөх ёстой юм а. Үндэснийх баяр наадмын өнгөрсөн жилийн барилдаанд төрүүлсэн оюун болд давж заалтхаа мэдгдлээ. Өнгөрсөн 4 дугаар сарын 17-нд нийслэлийн захиргааны хэргийн анхан шатны шүүхээс түүнийг допинг хэрэглэсэн тогтоогдсон хэмээн үзэж барилдах эрхийг нь 2 жилээр хасах, унсан бөхчүүдэд нь цол чимээг нөхөн олгож Монгол улсын аврах цолыг хураах нь хуульд нийцсэн гэж үзсэн билээ. Тэгвэл өчигдөр оюун болд 14 хоногийн дотор гомдол гаргах эрхээ эдлэж захиргааны хэргийн давж заалтах шатны шүүхэд албан ёсоор мэдгдсэн байна. Эслийн ерөнхий шалгалт өнөөдөр эхлэн улс орон даяар 7 дугаар сарын 2-оос 5-ны хооронд зохион байгуулагдах энэ удаагийн эслийн ерөнхий шалгалт өндөржүүлсэн бэлэн байдлын үед зохиогдож байгаагаар онцлогтой юм. Мэргэжлийн хэлтийн байгууллагаас эслийн ерөнхий шалгалтын үйл явцад үргэлжлэн сэргийлэх шалгалт хийж, илэрсэн зөрчлийг газар дээр нь арилгуулах арга хэмжээг авч ажиллаа. Энэ жил энэ оны төгсөгч 27999, өмнөх оны төгсөгч 2903, 30902 хүүхэд эслийн ерөнхий шалгалт өгөхөөр бүртгүүлсэн байна. Коронавирустай халдвараас урдсан сэргийлэх зорилгоор ширээ хоорондын зааг 1.5-аас 2 м байлгах ба нэг ангид хамгийн ихдээ 12 хүүхэд суулгахаар тооцсон шалгалт авах байр ангиудын тоог нэмэгдүүлсэн байна. Өмнөх онтой харьцуулбал шалгалтын байрыг 35-аар нэмж нийтдээ
85 байрны шалгалтыг зохион байгуулахаар болсны 42 нь хөдөө орон нутагт, 43 нь Улаанбаатар хотод байрлаж байна. Шалгалтыг зохион байгуулах байруудад урдсан сэргийлэх хэлж шалгалт хийхэд 27.8% нь зураглал хийж байршуулаагүй, 14.7% нь санамж зөвлөмжийг зохиох газруудад байрлуулаагүй, 5.9% нь гар угаах нөхцөлийг бүрдүүлээгүй, 38.2% нь анги танхимд гар халдваргүй жилхэн усамлыг байрлуулаагүй, шалгалт авах ангиудын 56.7% камержуулаагүй байна. Эсвэл ерөнхий шалгалтыг зохион байгуулах явцад халдварын сэжигтэй тохиолдол илэрсэн үед шалгуулагчийг төр тусгаарлахад 85%-ийг тохижуулж бэлтгэсэн байна. Өнгөрөх 7 хоногт нийслэл Улаанбаатар хотод дээрэмдэх хэмтгэрийг 4 удаа бүртгэгдсэн. Энэ төрлийн хэмтгэрийг үйлдэгчид ихэнх тохиолдолд иргэдийг архитектуруулах ундааны зүйлд хэрэгэлсэн бие авч явах чадваргүй байдлыг далимдуулж үйлдсэн байна. Үүнтэй холбогдуулан иргэдийг согтууруулах ундааны зүйл хэтрүүлэн хэрэглэхгүй байх, бие хамгаалах чадваргүй болсон нэгнээ гэртний хөргөж өгөх, зэргээр болзошгүй хэмтгэрээс урьдчилан сэргийл хийх цагдаагийн байгууллагаас анхаарууллаа. Дашрамд дуулахад Монгол Улсын эрүүгийн хуулийн 17.2 дугаар зүйлд бусдын эд хөрөнгийг илээр хүч хэрэглэхгүйгээр хууль бусаар авсан бол 6 сараас 5 жил хүртэл хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах, эсвэл 6 сараас 5 жил хүртэл хугацаагаар хорих яс шийтгэхээр мөн энэ гэмтгэргийг байнга үйлдэж амьдралын их усүр болгосон зэвсэг тусгайлан бэлтгэсэн зэвсгийн чанартай зүйл хэрэглэж үйлдсэн зохион байгуулалтаа гэмтэх бүлэг үйлдсэн бол 5 жилээс 12 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэхээр заасан байдаг. Улсын баяр наадмын энэ жилийн төсөв 3 тэрбум төгрөгөөр батлагдана. Өнгөрсөн жилийнх тэнцүү боллоо. Төв цэнгэлдэх хүрээлэнд болдог байсан арга хэмжээ 13 дугаар зуун цогцлборт болох хэдий ч төрийн хүндэтгэлийн ёслол болохгүйг нь мөн нээлтийн тоглолт соёлын төв өргөнд хийгдэг урлаг соёлын арга хэмжээч дээрх цогцлборт цомгох нь хэлбэрээр зохион байгуулагдах юм. Нэмж хэлэхэд Q7 удаг болон 13 дугаар зуун цогцлборт иргэдийг оруулахгүй байхаар тогтоод байгаа юм. Иймд Монголын телевизийн холбоо хамтран шууд дамжуулж үзэгчдэд хүргэх гэж байгаа үлээ сануулхад энэ жилийн баяр наадмын нээлт хаалтын ёслолыг Кера Entertainment-ийн ерөнхий найруулагч Баатар гүйцэтгэх юм байна. Улсын онцгой комисс өчигдөр хуралдаж зарим шийдвэрийг гаргасан юм. Үүний нэг нь бакалаврын зэрэг горилогчдоос авах эслийн ерхий шалгалтыг 2020 оны 7 дугаар сарын 2-оос 5-ны өдрүүдэд орон даяар зохион байгуулахыг зөвшөөрсөн. Шалгалтыг зохион байгуулахдаа Монгол Улсын засгийн газар Улсын онцгой комиссийн тогтоолоор баталгаажиж эрүүл мэндийн яамнаас боловсруулсан гаргасан халдварт цар тахлаас урьдчилан сэргийлэх халдвар хамгааллын бүхэл дийлмийг сайтар сахиж ажиллахыг үүрэг болголоо. 2020 онд улсын хэмжээнд 30,902 шалгуулагч шалгалт өгөхөөр бүртгүүлсэн бөгөөд шалгуулагчдын 27,999 нь энэ онд ерөнхий боловсролын сургалт төгсөж байгаа юм. 2,903 нь өмнөх онуудад ерөнхий боловсролын сургалт төгссөн шалгуулагчид байгаа юм. Дараагийн мэдээ, орон нутгийн нийтийн тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдал зорчигч жолоочийн аюулгүй байдлыг хангуулах зорилгоор Увс аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн дасаг авто тээврийн төв хамтран Увс аймагт нийтийн тээврийн үйлчлэг явуулдаг 3 аж ахуйн нэгжийн 22 автобусанд хяналт шалгалтыг зохион байгууллаа. Орон нутгийн замд гарч болцсошгүй осол хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор хөдөлгөөнд оролцож байгаа иргэд жолооч нарт зам тээврийн осол гарахад нөлөөлөх шалтгаан нөхцөлийг ойлгуулж хөдөлгөөнд оролцогчдын эрх зүйн мэдлэгийг нэмэгдүүлэх, жолоочийн сахилга, хариуцлагыг дээшлүүлэх, хөдөлгөөнд оролцох зөв дадал хандлагыг бий болгох замаар иргэдийн амнаас эрүүл мэнд эд хөрөнгийг хамгаалах зорилгоор орон нутгийн зам хөдөлгөөний соёл 2020 урьдчилан сэргийлэх нэгдсэн арга хэмжээг 2020 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс 2020 оны 10 дугаар сарын 15-ны хүртэл хугацаанд Монгол Улсын хэмжээнд зохион байгуулж байгаа юм а. Тээврийн цагдаагийн албаас жил болгоно орон нутгийн зам хөдөлгөөний соёл 2020 арга хэмжээг зохион явуулж байгаа. Энэ арга хэмжээний хүрээнд хот хоорондын зоршиг тээврийн үйлчлэгээ эрхэлдэг аж ахуйн нэгж байгууллагуудын тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдал түүнд хяналт шалгалтыг авто тээврийн үндэсний төвтэй хамтраад зохион байгуулж ажиллаж байна. Уг арга хэмжээнд төмөнд нээлттэй хязгаарынх нь Боршоо хөдөн ач үеийн тэрээвэл гэсэн 3 аж ахуйн нэгж Увс аймгийн иргэдэд хот хоорондын зоршиг тээврийн үйлчлэгээ үзүүлдэг. Энэ 3 аж ахуйн нэгжийн одоо Увс аймагт байгаа чиглэлийн тээврийн хэрэгслүүдэд журийн шалгалтыг явуулж байна. Орон нутгийн хөдөлгөөний соёл 2020 нэгдсэн арга хэмжээний хүрээнд орон нутгийн зам тээврийн осол зөрчил үйлдэгдхээс урьдчилан сэргийлж
жолоочийн аюулгүй байдал, мөн зорчигч нарын аюулгүй байдлыг хангахын тулд замын хөдөлгөөний дүрмийн 4-р хавсгалтанд заагдсан тээврийн хэрэгслийн ашиглыг хорисон эд зүйлсийн жагсаалт мөн дүрмийн 4-р хавсгалт заагдсан иж хүрдлийн хэсгүүдийг бол зааж өгсөн байдаг. Энэ иж хүрдлийн хэрэгслүүд нь тээврийн хэрэгслийн автобус үйлчлэгээ эрхэлдэг аж ахуйн нэгж байгууллагуудын тээврийн хэрэгслүүдэд бүрэн бүтэн байдал нь хэрхэн хангагдж байгаад автоэрийн үндэсний төв болон цагдаагийн газрын замын цагдаагийн засгийн албан агч нар хамтраад хяналт шалгалт явуулж байна. Одоогор хяналт шалгалтын ажил бол маш сайн үргэлжлээд явж байна. Нийтлэг гарч байгаа тээврийн хэрэгслүүд гарч байгаа зөрчлүүд бол тээврийн хэрэгслийн гадна талын гэрэлтүүлэг хэрэгс гэрэл дохой зарим нэг тээврийн хэрэгслүүд дээр одоо бүрэн бус байна. Замын хөдөлгөөний дүрмийн 4-р хавсгалтанд заагснаар бол тээврийн хэрэгслийн эзэмшигч жолооч нар бол нэмэлт нөөц гэрэл дохой тээврийн хэрэгслийнхаа их гэрэл, оврын гэрэл, гэрэл дохой гэсэн тийм яг онцлог тохирсон гэрэл нөөц гэрэл дохойтой явах хэвээр мөн зөөврийн гэрэлтүүлэх хэрэгсэлтэй байх хэвээр мөн энэ тээврийн хэрэгслийн овор хэмжээ тоон даасаас хамаарат тээврийн хэрэгслийг эвдэрч гэмтсэн үед нь зөөж тээвэрлэхэд аюулгүй ажиллагааны тороос гэж байдаг. Тэр тороосных нь урт дааз шөнө орой үзэгдэх орч бусад хөдөлгөөнд орчил үзэгдэх орчинд нөлөөлөх цацруулагч гэрэлтүүлэх хэрэгсэлд цацаг байхгүй нийтлэг зөрчлүүд гарч байна. Энэ зөрчлүүдийг угсаатай албан мэдээлэл тухайн аж ахуйн нэгж байгууллагуудад хөргүүлж үрдэн биелэлтийг нь тооцож ажиллана. За орон нутгийн зам хөдөлгөөний соёл нэгдсэн арга хэмжээ. Улс орон даяар 2020 оны 7 дугаар сарын 1-ээс тээврийн цагдаагийн алба, автоэрийн үндэсний төв хамтран зохион байгуулж байна. За шалгалтын хүрээнд хот хоорондын нийтийн тээврийн зорчигч тээврийн автобусанд хяналт шалгалтыг хийж ажиллаж байна. Улс аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж 3 аж ахуйн нэгжүүлэх төмөн дээлтэй хязгаарын компани Боршон хөдөн мөн ач үеийн travel компани нийт 22 автобусанд үзлэг шалгалтыг хийж ажиллаж байна. За хот хоорондын нийтийн тээврийн автобус нь бол одоо 45 хүний амь настай хийж явдаг. Онцгой салбар гэж тооцогч явдаг. Тийм учраас стандартын шаардлага бол арай өндөр. Одоо дагалдах хийж бүдэл хэрэгслийг нь одоо нийгэмчлэн бүгдийг шалгаад гарсан зөрчтэйг нь газар дээр нь арга хэмжээ аваад ажиллаж байна. Увс аймагт хот хоорондын нийтийн тээврийн үйлчилгээ явуулдаг төмөнд нээлттэй хязгаарынхан Боршон хөдөлгөөн ач буян компаниудын нийт 45 автобус байдгаас өнөөдөр 22 автобусанд үзлэг шалгалтыг явуулж зарим зөрчил дутагдлуудыг илрүүлэн шаардлагатай арга хэмжээнүүдийг авч ажиллалаа. Дараагийн мэдээ. Жилбэр эрүүл мэндийн яамны сайдын тушаалаар тарган дахлын эсрэг дархлаажуулалтыг зохион байгуулдаг. Энэ жил 6 дугаар сарын 15-наас 7 дугаар сарын 20-ны хооронд зохион байгуулалт төлөвлөсөн бөгөөд манай аймагт халдвар төвчин судлалын үндэсний төвөөс 2000 хүн түн вакцины хуваарлтыг хийсэн байна. Аймгийн зоонод зөвчин судлалын төвөөс голомтод бүс нутагт тарган дахлын дархлаажуулалтыг эхлүүлээд байна. Тарган дахлын өвчний эсрэг дархлаажуулалтыг 2020 оны 6 дугаар сарын 15-наас 7 дугаар сарын 20-ны өдрүүдэд улсын хэмжээнд зохион байгуулж байгаа бөгөөд манай аймагт халдвар төвчин судлалын үндэсний төвөөс 2000 хүн түн вакциныг хуваарлсан байна. Аймгийн зоонод зөвчин судлалын төвөөс голомтод бүс нутгийн хүн ардыг тарган дахлын эсрэг дархлаажуулалтанд хамруулах ажлыг эхлүүлээд байна. За жилээр одоо эрүүл мэндийн сайдын албан даалгавраар тарган дахлын дархлаажуулалт явагддаг. Тэгээд дархлаажуулалт нь болохоор ерөнхийдөө 7 дугаар сарын 1-ээс 10-ны хооронд эсвэл 7 дугаар сарын сүүлийн 3-7 хоногт ингэж жил болгон хийгддэг байгаа. Энэ жилийн тарган дахлын дархлаажуулалт нь 6 сарын 15-наас эхэлсэн. 6 сарын 15-наас 7 сарын 20 хүртэл хийгдэхээр төлөвлөгдсөн байгаа. Энэний дагуу манай аймгийн хэмжээнд одоо тарган дахлаас урьдчилан сэргийлэх тарган дахлын дархлаажуулалтын ажил эхэлсэн байгаа. Энэ жил болохоор халдвар төвчин судлалын үндэсний төвөөс 2000 хүн тонн вакцин ирсэн тарган дахлын. Энэ вакциныг бид нэр болохоор голомтод нутаг болон ард иргэдэд тарааж хуваарлж өгсөн байгаа. Тэрний дагуу одоо хүн болгоно тарган дахлын дархлаажуулалтаа хийлгээд сайн дураараа ч хүртэл ирээд ингэж хийлэх бүрэн боломжтой байгаа. За тэгэхээр энэ жилийн хугацааны хувьд гэх юм бол өндөр хангаа, сагил, бөх мөрн, түргэн, тариалан, ховд, цагаархан, зүү хангаа гээд 8 сумд болохоор 930 хүн түн вакциныг хуваарлсан. Мөн одоо голомтод
нутгийн ард иргэд тэгээд одоо эрсдэл төлөвлөгийн хүн нам гэж байдаг. Энэ нь болохоор одоо 0245 0311 дугаар цэргийн ангиудад 3300 буюу 600 хүндэн вакциныг хуваарийн дагуу хөргүүлсэн. Тэгээд дархлаажуулалт бол одоо эхэлсэн явж байгаа. Яг өнөөдрийн байдлаар гэх юм бол тархуун дахлын дархлаажуулалт манай аймагт 30% явагдаж байна. Тэгэхээр цаашид ард иргэдтэй юу гэж хэлэх вэ гэхээр тархуун дахлын дархлаажуулалтанд илүү сайн хамрагдах хэрэгтэй байна. Тэгээд ялангуяа эрсдэл төлөвлөгийн хүн нам буюу одоо таруугтай харьцдаг, таруугаа гэндэг, тэгээд голомтод нутагт амьдардаг, ажил мэргэжил одоо ямар нэгэн албан ажиллаар ийштэйш явдаг хүмүүстэй эдгээр хүмүүс маань илүү төлхөө хамрагдах шаардлагатай байна. Дархлаажуулалтанд заавал хамрагдах шаардлагатай иргэд харьяа сумын эрүүл мэндийн төв, зооны зөвчин судлалын үндэсний төвүүдэд хандна хамрагдах боломжтой юм. Дархлаажуулалтанд таргуун дахлын цэвэр өсгөр халдвартай халдварын с сэжигтэй материал болон туршилтын амьтдтай ажиллагсад таргуун дахлын голомтод нутаг геологийн хайгуул шинжилгээ бэлчээр усжуулалт агнан бэлтгэл эрхэлдэг иргэд таргуун дахлын голомтод нутагт оршин суугчид бэлчээрийн мал аж ахуй эрхэлдэг малчид бүх шатны эрүүл мэндийн байгууллагын ажиллагсад ялангуяа таргуун дахлын байгалийн идэвхтэй голомтод нутгийн эрүүл мэндийн байгууллагын ажиллагсад хууль сахиулах болон онцгой байдлын байгууллагын албан хаагчид хамрагдах ёстой юм. Дараагийн мэдээ. Газар тариалан мал аж ахуйг зохиолын эрхэлдэг Наранбулаг сумын алдар багт өнгөрсөн хавар хүн малын зоо тэнэгэр сайхан авар болж өнгөрсөн одоогийн байдлаар Наранбулаг сумын 2 дугаар багт хур бороо илбэг өснөгөөний гарт сайн малчид ард иргэдийн хоньны нос авах ажил эд өрнсөн сайхан зуншлаг болж байна. Энэ жилийн хувьд Увс аймгийн хэмжээнд зуншлаг сайхан байгаа Монгол улсын хамгийн том багуудын нэгт онцогддог. Наранбулаг сумын алдар багийн хувьд малын төлөв ажилд 98%-тай газар тариалт болон бусад ажлууд амжилттай явагдаж байгаа талаар Наранбулаг сумын алдар багийн засаг дарга одоо баяр мэдээлэл өглөө. За энэ жилийн хувьд зуншлаг ер нь хавар талдаа бол сайхан болсон. 105 сарын сүүл одоо 6 сарын ихээр бас жаахан ганд буцаа гандж ирсэн. За өнгөрсөн өчигдрөөс хойшоо боророод одоо бол байгаль бас буцаад сайхан сэргэх байх. Өвс бол байгаа жаахан хатцсан байсан. Одоо бол сайхан буцаад ногоороод сэргэх байх гэсэн юм бодолтой байна. Тэгээд нийт багийн маань бас нийт төлөх малын маань 98% төлөлж гисэн сайхан зустан болох байхаа гэж бодож байна. Манай баг бол нийт 72 мянган толгой малтай. За үүнээс 33118 толгой одоо төлөх малаас өнөөдрийн байдлаар нэг 32400 орчим толгой мал төлж гисэн. Ер нь төлөв ажилт бол нэг 98%-тай явагдаж байна. За энэ жилийн хувьд яг нь ер нь дэлхийн нийтийг бол одоо коронавирус зочрож байгаа. Тэгэхээр за Монгол дотроо бол ямар ч өнөөдрийн байдлаар коронавирус гадаг шалдаагүй байна. За малчдын одоо хөдөлмөрчтэй хувьд өнөөдрийн байдлаар нэг одоо ханиад төмөө гих зүйлгүй ямар ч байсан энэ зүүн бол өвчин зовлонгүй сайхан байна. Тэгээд ямаа малаас амжчихсан одоо хоньно ноослоод яг дундаа орж байна. За манайх бол одоо мал аж ахуй газар тариалан хосолдог ийм баг нэг телийн бом салтны чиглэлд бол ойролцоогоор нэг 500 орчим гад одоо олон наст буюу одоо царгас. За тэгээд нэг 6-7 гад жимсгэн за нэг 10-ад гад төмсгэн синогоо тариалаад одоо тариаланчид маань 2 дахь усаа хийгээд эхлээд ингээд явж байна. Ер нь өрөх цул боломжийн гарах байхаа гэсэн ийм итгэлтэй байж байна. Хангай говь хээр тал хоссон нутагта Наранбулаг сумын ард иргэд сайхан зун болж байгаад баяртай байгаа талаараа ярилцгааж байсан юм а.